Байгаль орчин ногоо хөгжил аялал жуулчлалын сайдын гаргасан шийдвэрийн дагуу цэвэр орчин цэнгийг тул аяныг хэрэгжүүлж эхэлжээ. Энэ аяны хүрээнд өнөөдөр тус яамны олон Монгол Улс төрийн өмчит компани Богдхан уулын дархан цаазд газрын захиргаа, нийслэлийн байгаль орчны газар, туулгуулын сав газрын захиргааны ажилтнууд болон Гандан тэгчинлэн хийдийн дэргэдэх шашны сургуулийн оюутнууд хамтран маршлын гүүрнээс Баянзүрхийн гүүр хүртэлх туулгуулын хогийг цэвэрлэлээ. Энэ аяны хүрээнд бол их олон байгууллагууд оролцож байгаа. Улаанбаатар хот оюутны төлөөлөл, тэгээ манай энэ байгаль орчин ногоо хөгжил аялал жуулчлалын харьяа байгууллагууд тэгээ энийг дэмжиж байгаа идэвхтэй иргэд бас оролцож байгаа. За энэ туулгуудыг бохирдуулж байгаа хэд хэдэн их үүсвэрүүд байгаа. Хамгийн их бохирдуулж байгаа нь бол цэвэрлэх байгууламж өөрөө энэ усаа цэвэрлж чадахгүй бас голд туулгалд шууд нийлүүлж байгаа асуудал байна. За дээр нь арь ширний одоо юу гэдэг бохирдсон ийм ус бас энэ туулгалд орж байна. За тэгээд хавар болоод ирэхээр бас энэ карьерүүд маш их одоо энэ туулгалын сав газраас олборлолт явуулдаг. За тэгээд эцэст нь бол иргэд бас энд зугаалгахдаа хог хайдаг. За тэгээд машинтайгаа мөсөн дээр гардаг. Энэ асуудал бол за тэгээд энэ модонд нь сүүлийн үед маш их хадаг үйдэг болсон. За ингээ энэ тэндгүү овоо босгодог болсон. За бас соврог босгодог болсон. Энэ юмнуудыг ер нь дасан зохицохын тулд иргэд өөрсдөө энэ туулгуудаа хамгаалдаг байх. За тэгээд юу гэдгийг заавалчгүй одоо хин нэгээр хэлүүлэх биш. Иргэд өөрсдөө санаачлагаараа ингээд хамгаалах юм бол бидний ундны их усур болсон энэ осууд хамгаалагдах юм байна. Тэгээ энийг бол би энэ аяныг бид нэр эхлүүлээд ингээд явж байна. Тэгээ одоо цагаан сар болох гэж байна. Цагаан сарын өмнө бол бид нэр бас энэ ажлыг эхэлж байгаа нь. Цагаан сарын дараа одоо юу гэдэг уул аваандаа хэмрээс иргэн гээд маш их хүмүүс гардаг. Би тэднэртэй хандаж хэлэхэд эдээ цагаагаа өргөж болно. Энэ байгаль дэлхийн шувуу одоо юу гэдгийг ан амт ингээд хоолж байна. Янз янзын одоо хадаг яндар дарцаг одоо энэ уяад модонд уйдаг. За тэгээд аваан дээр авчиж овоолдог. Энэ ажлаа ер нь дасан зохицоогооч. Энэ бол одоо яг хадагны соёл бол одоо овол аваан дээр ингэж уйдгүү гэж үзэж байгаа. Ингэж хог цэвэрлэхийн хажуугаар мод бургасанд уйсан хадгийг авч байгаа юм. Энэ нь хадагны соёлыг хэд буруугаар ойлгож хаа дуртай газраа уйдаг болсон. Энэ нь эргээд байгаль дэлхийдээ хог болж байгаатай холбоотой гэдгийг албаны хүмүүс хэлж байлаа.